За сайн уу? Шинэ бичлэг тавтай морил. Одоо би чадвал өөр бичлэг оруулсан за юу. Маргааш бас нэг бичлэг орж магадгүй. Гэхдээ магадгүй шүү за юу. Тэгээд 2 сарын өмнө би skin care бичлэг оруулсан. Тэгээд тэр бичлэгэн дээр болохоор яг тэр 2 сарын өмнөх skin care байсан байхгүй юу? Тэгээ одоо би ингээд шал өөр skin care хийдэг болсон за юу. Орой шал өөр юм хийдэг болсон. Тэгээ би ерөөсөө шүдээ угааж байхад оруулдаггүй байсан байна лээ. Тэгээд одоо шүдээ угааж байгаагаа оруулаад тэгээд ямар ямар тос түрхдэг болсноо бас явуулна за юу. Биш ээ. Бичлэгийн за юу. За ямар ч байсан тэгээд шүдээ угаана. Тэгээд дараа нь нүүрээ угаадаг байхгүй юу? Тэнгүүд би болохоор би ганцаараа ийм ашигладаг за юу. Colgate. За мэдэхгүй ямар ч энэ ногоо ингээд фтортой ашигладаг болчихсон за юу. Болчихсон юм. Тэгээд ийм жоохон түрхэхгүй бол энэ бүр аймар хөөсөрдөг. Аа байна лээ. Энэ Холланд нэг юм эхэлж байгаа юм аа. За ямар ч гэсэн амар сонин үнэртэй. Тийм аймар гоё цэвэр өнгөтэй миний сойзод аймар гоё байгаа сте. Би бас сойзод зэлзэн. За тэр ч. За. Би шүдээ угааж байгаа болохоор юу ч ярихгүй байгаа нь аймар тэнэг харагдаад байгаа юм. Одоо ингэ норгож байгаа шүү дээ. Тэгээд өнөөдөр болохоор яг хагас өдөр байхгүй маргааш тэгээ бэлтгэлээ. Тэгээд яг хагас өдөр болгон би яг гуйжуулагчаар нүүрээ угаадаг байхгүй юу? Энэ ингээд гуйжуулагч за юу. Би аймар тэнэг хоолой сонсогдох юм. Яг тэгээ 7 хоногийн зайтай угаасаа угааж байгаа болохоор миний нүрнээс хэр угаасаа гарна. Ингээ боддоо аймар аймар гоо сте. За. Яа, юу наалч юу? За одоо ингэчээ за юу. Би альчуураар нүрээ арчихгүй. Яагаад гэвэл миний нүр аймар батга гарах гээд байгаа. Хэсэг нэг яг эхлээд батга гарсан нь болохоор аймар жоохон гарч исэн байхгүй юу? Тэгснээ ингээд одоо ингээд нэг гарах гаал нэг болиод, нэг гарах гаал нэг болиод байж ирсэн аа. Саяхан бүр ингээд бүр ширхэг батга гарахаа больсон за юу. Одоо нөгөө миний энэ мэн дээр гардаг, энэ хацар мацар дээр гардаг батга нь бүгдийг байхгүй болсон за юу. Тэгээ ерөөсөө батга гарахгүй байхгүй юу? Тэгснээ ингээд одоо яг буцаж гарах гээд байгаа байхгүй юу? Тэгээд би ер нь бол нойлын цасаар арчиж эхэлснээс хойш бол гайгүй болсон. Яг уу би өмнөх бичлэгэн дээр нойлын цасаар арчижсэн аа үгүй юу гэдгийг бол сайн санахгүй байна. Жоохон ой санамж муутай хүн шүү дээ би. Миний одоо skin care-ийн тос мос энэ 0 байхгүй за юу. Өмнө 0 байдаг гэсэн бол одоо 0 байхгүй. Гал тогооны хөрөгч байгаа. Хэдүүлээ тэгээ гал тогоо очих хэрэгтэй гэсэн үг. Гал тогоо руу очоод тэгээд юм авчиръя гэхээр чиний арай холдох гээд байгаа байхгүй юу? Тэгээд гал тогоонд очоод хийчихье за юу. Гал тогоо очоод уулзъя. Зэ гал тогоонд ирсэн манайх. Зэ яг энэ хөрөчийг харсан байх гэхдээ энэ манай шинэ хөрөгч за юу. За энэ байж. За байж би юмнуудаа гаргаж ирээд тэгээд би юм Vaseline. А зэ энэ за жоохон тэгээ зогсож. Тэгээд Софигийн бүтээгдэхүүнийг ашигладаг болчихсон байхгүй. Тэгээд манай эмэгтэйчүүд болохоор байнга надтай цуг нүүрээ угааж нүүрээ тосолдог. Өө нүдний тусаал гараад байгаа юм. Би нэг 2 хоногт нэг удаа түрхдэг за юу. Тэгэхээр Vaseline түрхэнэ. Тэгээ Vaseline түрхдэг бол миний Vaseline угаа. Тэгээд одоо мэдээж toner. Тэгээд Мэдээж toner түрхэж дуусна. Тэгээд essence гэнэ. Essence essence. Энийг essence одоо яг дуусгаа за юу. Ингээд та ийм жоох үлдсэн чинь toner зүгээр за юу. Тэсний ингээд энэ бүр ийм их боддоо аймар тэнэг. Энэ бол яг цаасаар явсан байна. Гар дээр аймар их үлдсэн. Яг хамгийн анхны би гар дээр авчихсан. Би бодож чи тухай тайлбарлая. Яг гар дээр хамгийн их аймар их авчихсан за юу. Тэгээд энэ аймар их юм билий. Тэгээд гоо нээр заа гэл. Тэр нэг туссан. За дараа нь тэгэхээр 2 3 нэг юу гэж байна. Наа яаж вэ? Шууд ингээд өндөр. Хань. Ингэж бүрхдэг. Cans. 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 Манай тэр цаа. Одоо юу вэ? Ингээд юм. Тэр дараа нь юу вэ? Дараа нь. Юм шүү. Тэгээд одоо миний энэ талаар яг фокус байна. А за холж байгаа энэ фокус. Энийг болохоор жоохон би санаж байна. Би одоо дан тэгж байсан ба. Йоо, яа миний. Яа, яа, яа. юм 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 Йоо, ඒක аймар өглөө шүү. Яа, миний одоо Яа, Яа, ямар тэр нэг юм аймар гоё. За би тэгээд маргааш яг сэрснээсээ хойш би одоо ер нь бол одоо YouTube-ээс Facebook руу шилжээд Facebook дээр жоохон одоо хандалт аваад эхлэх юм бол би YouTube дээр буцаж орно гэж бодож байгаа. Шүд угаасны дараа мэдээж элдвийн юм ууж болохгүй, зүгээр л би одоо ус л уудаг за юу. Ер нь одоо тэгээ сүүн мүү шүдэн цай ингээд уугаад байдаг байсан. Тэр ойлголт бол үнэхээр муу юм байлээ. Тийм одоо шүдээ угаасны дараа сүү Би болохоор ингээд яг өглөө бүлээ ус уугаад оройн жоохон хүйтэн ус уугаад тэгээд өглөө оройдоо яг унтахаас өмнө уугаад сэрснийхаа дараа яг уудаг болохоор энэ ус аймар тогтмол болцсон. Йоо. Тэгээд орондоо ороод унтлаа. Тэгээд баяртай. Тэгээ нөгөө нэг дээр энэ батга гарцсан байсан шүү дээ. Тэр чинь бүр ингээд сорви болоо үлдсэн за юу пирсинг хэлсэн юм шиг ингээд сорви болоо үлдчихвэл яах вэ? Аа тэгээд нэмж хэлэхэд би Temu-гээс аймар гоё автомат сууж зохиолсон байгаа. Өнөөдөр яг зохиолсон байхгүй юу. Тэгээд ирэхээр нь бас задлана. Ман би бас би ич хэдтэй манай амиа аав хоёр бас ингээд нохойндоо аймар гоё их юм захиалсан за юу. Манай нохойны юм гэхэд л 15 юм гэ боддоо. Тэгж явахад би ганцхан юм захиалсан. За тэгээд ямар ч гэсэн би Temu-гээс юмнуудаа эрэх юм бол би танилцуулна, би нохойныхоо юмнуудыг бас үзүүлнэ. Тэгээд би сойзоо бас үзүүл миний сойз аймар гоё хийсэн. Зурган дээрээ ч тэр үзүүлэлт дээрээ ч тэр 10 мянган хүнд зарагдсан байвал аймар сайн гэсэн үг за юу. Тэгэнгүүт зураг нь бас аймар сайн юм билээ. Одоо тэр байгаа байдлаас нэлийн дажгүй дөрвөн запас толгойтой. Тэгээд яг автомат сойз нь цэнэглэгчдийн цуг ирдэг юм билээ за юу. Тэгээд ямарсан тэрийг ирэхээр бичлэгийг бас хийнэ за юу. Тэгээд маргааш өглөө нэр Facebook дээр нэг жижиг reel орно шүү за юу. Би аймар болоод за юу гэлцлээ. Гэхдээ зүгээр за юу. За тэгээд баяртай. Пю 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 пю.